сургуулийн ректор буюу сургуулийн ерөнхийлөгч түүнийг сонгох юм уу, томилох асуудал бол сургуулийн засаглалын хувьд нэлээд чухал асуудал байдаг. Их сургууль сайн засаглалыг бэхжүүлэхэд хамгийн их үүрэгтэй хүн бол мэдээж хэрэг их сургуулийн ерөнхийлөгч байна. Саяхан болтол их сургуулийн ректор ерөнхийлөгч нь хичээлээ заадгаараа заагаад сургуулаасаа нэг их холдож явахгүй, тэрч бүү хэл нийт оюутнуудаа нэр усаар нь хүртэл таньдаг мэддэг. За жирийн багш нараасаа бол нэг баг зэргийн давуу эрхтэй хүн байсан. А тэгвэл сүүлийн 30 жилийн дотор их сургуулийн ректорийн ерөнхийлөгчийн үүрэг хариуцлага ихээхэн нэмэгдэж, хөрөнгө мөнгө босгох, гадаад ортод харилцаа, хамтын ажиллагааг тогтоох зэрэг олон талд чиг үүргийг хэрэгжүүлдэг. За хичээл заах бол ямар завгүй томоохон компани гүйцэтгэх захирал шиг ажилладаг хүн болсон байна. Үүнийг их сургуулийн олон жилийн түүхтэй Америкийн нэгдсэн улсын хувьд ихтэй сургуулийн ерөнхийлөгчийн үүрэг ороол хэрхэн өөрчлөгдөж ирсэн түүхийн жишээн дээр авч үзэж болно. За сүүлийн жилүүдэд их сургуулийн ерөнхийлөгч ректорийн манлайллын асуудалд дэлхийн нийтээр ихээхэн анхаарч их сургуулийг жинхэнэ лидер манлайлагчдаар удирдуулах тал дээр бүр эрэл хайгуул хийдэг болсон байна. Манлайлагчдын үндсэн шин чанарыг хянагч манлайлагч, эмчлэгч манлайлагч, чөлөөлөгч лидер гэх мэтэр шинжүүдээр тодорхойлдог болжээ. Орчин үеийн манлайллын шин онлууд мөн бий болж байна. Өнөөдрийн их сургуулийн ерөнхийлөгч бол юуны өмнө стратегч хүн байх ёстой гэсэн шаардлага тавигддаг боллоо. Түүнчлэн харилцааны өндөр соёлтой, хөрөнгө босгох авьяастай, бусдад үр дүнтэй хамтран ажилладаг. За, хууль эрх зүй, санхүүгийн гүнзгий мэдлэгтэй байх ёстой гэсэн ур чадваруудыг зайлшгүй эзэмших шаардлагатай болсон. Эцэст нь оюун санааны хувьд тэргүүлэгч эрдэмтэн хүн байх ёстой гэсэн дүгнэлтийг судлаачид хэлж байна. Засгийн газраас их сургуулийн удирдах зөвлөл ректорт эрх мэдлээ шилжүүлж, удирдах зөвлөлийн дарга их сургуулийн ректор нь чадварлаг зүүн хүн байхад ихээхэн анхаардаг болж байна. Сүүлийн жилүүдэд олон улсын хэмжээнд их сургуулийн ректорийн эрдмийн нэр хүндээс гадна удирдлагын ур чадварт онцгойлон анхаардаг болсон байна. Их сургуулийн ректор ерөнхийлөгчийг томилон ажилуулахдаа энэ байдлыг харгалзан үзэж томилдог, сонгодог олон арга замууд байна. Япон, Солонгос, Турк гэх мэт улсад их сургуулийн ерөнхийлөгчийг их сургуулийн эрдэмтэн багш нар болон эрдмийн зөвлөл буюу сенат сонгож засгийн газраараа батламжилдаг байх юм. А тэгвэл зүүн Европын дийлэнх оронд ректорийг их сургуулийн эрдмийн зөвлөл сенат сонгох бөгөөд гэхдээ засгийн газраар батлуулах шаардлагагүй байдаг байна. Австрид, Дани, Норвеги гэх мэт улсууд саяханаас их сургуулийн захирлыг эрдмийн зөвлөл буюу одоо сенатаасаа сонгож удирдах зөвлөл нэр дэвшигчийн удирдах ур чадварыг нь шалгаж баталгаажуулдаг болсон байна. За их сургуулийн засаглалын хувьд сайн засаглалыг ярихад их сургуулийн хувьд энэ академик эрх чөлөөг бид заавал авч үзэж ярих ёстой юм аа. Их сургууль нь корпорац мөн боловч бизнесийн байгууллагаас боловсролтой байдаг хоёр суурь нөхцлөөрөө ялгаатай байна. Энэ хоёр суурь нөхцөл нь боловсролын тулгуур зарчмууд буюу академик эрх чөлөө, хамтын удирдлагууд оршиж байна. 1940 онд Америкийн нэгдсэн улсад академик эрх чөлөө ба хугацаагүй гэрээний зарчмууд гэсэн мэдэгдлийг боловсруулж баталсан байдаг. Үүнийг академик эрх чөлөөг тайлбарласан хамгийн их нөлөө бүхий баримт бичиг гэж үздэг. Энэ мэдэгдэлд 3 үндсэн эрх чөлөөнд анхаарлаа чиглүүлсэн байна.
үүнд их сургуулийн багш нарын судалгааны ажил эрхлэх эрх, хичээл сургалтын ажил эрхлэх эрх, иргэний үг хэлэх, бичих эрхийг тухайлан заажээ. 2011 онд Канадын их сургуулиудын 100 жилийн ойгоор академик хэрэгчлөөний талаар шинэ мэдээллийг гаргасан байдаг. Академик хэрэгчлөөний тухай энэхүү шинэ мэдээлэл нь академик хэрэгчлөө, үг хэл хэрэгчлөө хоёрыг салгаж, академик хэрэгчлөө бол их сургуулийнхаа нэгдлийг хангах, их сургуулийнхаа бие даасан байдал, дотоод стандартад тулгуурласан байх ёстой гэдэг зарчмыг дэвшүүлэн тавьсан. Эхлээд академик хэрэгчлөө бол нэлээд өргөн хүрээнд өөрчлөгдөж байгааг бас үүнээс бид анзаарч болох юм. Академик хэрэгчлөө нь хичээл заах, судалгаа хийх гэсэн хоёр үндсэн элементтэй. Тэдгээрийг дэмжсэн бас өөрийн удирдлага ба хугацааг үгрээ гэсэн хоёр туслах элементээс тогтддог байна. Их сургуулийн үйл ажиллагаатай холбоотой санал бодлоо илэрхийлэх хэрэгчлөө, их сургуулийн хэмжээнд шийдвэр гаргах үйл ажиллагаанд оролцох, их сургуулийн удирдлагын орон тоонд хүмүүсийг сонгон шалгаруул томилох, эсвэл одоо албан тушаалаас нь хариуцлага тооцож зохицуулах гих мэт зүйлд өөрийн оролцох эрх нь бол энэ эрхчлөөг бол өөрийн удирдлагын илрэл гэж үздэг. За, хугацаагүй гэрээ гэдэг бол академик эрхчлөөний баталгаа болж байдаг. За, багшийн ажилд орсны дараа туршилтын хугацаагаа амжилттай дүүргээд сургалт судалгааны ажлын үр дүнгээ эрдмийн хамт олноор холбогдох дүрм журмын дагуу үнэлүүлэлт өгнөснээр их сургуульдаа одоо багш болж баталгаатай ажлын байртай болох энэ эрхийг бол их сургуулийн багшийн хугацаагүй гэрээ гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр хугацаагүй гэрээг бас одоо бүр насан туршид нь хугацаагүй байгуулдгийн гэвэл сарайхан тийм биш юм. Хугацаагүй гэрээг тэтгүрт гаргахад нэг цоцолж болно. За, эсвэл ёс зүйн одоо алдаа гаргасан. За, эсвэл их сургууль өөрөө одоо санхүүгийн одоо гүнзгий хямралд орсон зэрэг юм уу? Онцгой нөхцөл байдалд бол цоцолж болохоор бас зохицуулсан байдаг байна. За, ингээд ихтэй сургуулийн сайн засаглалын талаар бид бол ярихад ийм зүйлүүд байна. Тэгэхээр манай орны ихтэй сургуулиудын хувьд өнөөдөр ихтэй сургуулийн засаглалыг бэхжүүлэхдээ сайн засаглал тийшин өргөж хөгжүүлэх явдал юу юунаас илүү чухал болоод байгаа. Ийм ч учраас энэ онд саяхан манай шинжилгээний технологийн сургуулийн удирдах зөвлөлөөс шинжилгээний технологийн сургуулийг 2030 онд хүртэл хөгжүүлэх хөгжлийн стратеги төлөвлөгөөг баталсан. Энэ стратеги төлөвлөгөөнд дөө бид их сургуулийнхаа одоо нэг одоо үнэт зүйлээр энэ сайн засаглалыг зориуд томьёолон дэвшүүлж шинжилгээний технологийн сургуульд сайн засаглалыг ойрын ирээдүйд олон улсын жишгээр бэхжүүлэн хөгжүүлэх талаар заасан байгаа. Ийм учраас манай одоо их сургуулийн хамт олон эрдэмтэн судлаачид энэ зорилгот төрхийн тулд хамтран ажиллах шаардлагатай болж байна.